За ингээд энэ дугаар дээр бол одоо Butterfly, Bicatrina 200R дандаа гоё шилжгэнсэн залуучууд Punchy, The Sea, Morningstar, Macho Mafa тэ мана Rasta Macho мана ихтер бүтэ хоёр юу ярьж байгаа энэ хүмүүсээрээ гоё хэдүүл гоё аялуул яасан ингээд гоё юм санаа гаргасан байгаа. Ямар ч байсан хотоос гадна нэг юм гоё газар, гол устай, гоё агаартай тэ тэг гоё хүмүүстэй гоё хөгжимтэй нэг юм хийгээд үзвэл яасан ингээд нэг юм санаа гаргасан. Тэгээд тэрийг төсөөлж байгаад одоо ингээд хийх гэж бид нөөдөр ингээд бэлтгэлээ ангаа явж байна. Одоо Playtime наадам хүртэл одоо хойшлохоор болчлоо. Ер нь бас гоё юм гэгэлцсэн байж хэлсэн. Тэгээд ямар ч байсан энэ 7 сард дор ажи 3 удаа хийх болно. Тэгээд та бүхэн гоё болно гэж би л аа итгэж байна. Тэгээд та бүхэнтэй хамтдаа энэ аялыг эхлүүлцгээе. Тэгээд Potas Friends and Family хамтдаа хөдөлцгөө залуусаа. Залуусаа. Тагийн трэп. Playtime байхгүй. Одоо энэ л Playtime байна да. За бид нар явж байгаа ингээд гоё цэцэг навчаа аваа явж байна. Зуны vibe. Хөгжмөн ачаад. Одоо энэ зуны vibe. Энэ зуны vibe бол ерөөсөө л агаарт гарах. Хамгийн гол нь манай Machogiin энэ тий. Энэ гоё дээл овц. Энэ бүс. Reggae хамгийн гол нь Macho. Тэ өнгөнүүд нь ядлаа. За бүгдээ сайн уулзсаа жирвүү. Өнөөдөр энэ өдрийг зорж одоо манай кафеэр үйлчлэж байгаа бүгдэнд нь баярлаа. За ингээд айгүй хэцүү замаар өдөр явж ирсэн ч гэсэн зорих газар хүрч ирсгэлээ. За манай аялалд ирсэнд баярлалаа. Бүгдээрээ бас ингээд итгээд те ингээд ер нь бол амар итгэлцэлээр тогтсон аялал байлаа. Хаашаа явж байгааг мэдгэдэггүй. Тэгээ ер нь бол юм нууцаар амар тийм амар нууц газар те гинт модон дунд Барта замыг тоолоо. Тэгээд өнөөдөр бүгдээрээ яг гоё өнөөдөр бол маргааштай нэг хоног ингээд сайхан амарцгаагаараа тий яг өөрсдийнхоороо гоё чөлөөтэй тэгээд би өнтэйгээ сайхан танилцаараа дандаа л одоо ер нь ингээ найзын найзууд тий ийм хүмүүс байгаа тэгээд орой гоё уран бүтээлчд байна тэгээд майхнуудтай сайхан хуваарлагдаад тэгээд одохгүй хөдөлөө энэ юу дугуй аялал маялал бас ягаад гарч болох амар халах болов гэсэн ч бас арай гайгүй шүү тий за бүгдээ одоо тэгээд айгуу гоё тавтартаа уураа enjoy байгаарай тий бидний амжилт хүсье Чинкин чийл аа. Яг л нэг юм чийл өсч ирсэн тий. Тэр чийл мэдрэмж бол байна. Энд бол инх тайм байна шүү. Байна. Тэр морь хаалтаа. Амьдралын философи. Илгээх унтаа том. Уу гүш гүш. Ст парад чийл шот. Тага манай найс нөхөд гэр бүлийн аялалтай хамтран ажиллаж байгаа Сэнгийг танилцуулж байна. За миний гарт хунчиртай цэник болон дорны үзмийн модны хандтай цэник байна. Хордлох цаашаа. За тэгэд манай найзууд бүгдээрээ бас гоё аялж байгаа юм чи хатуу ундаа хэрэглэх нь ойлгомжтой. Та бүхэн туршаад үзээрэй. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Энэ бол бас элэг хамгаалах бэлтгэл байгаа. Эмчилгээний зориултаар ашиглаж болно. Өдөр тутам уугаад үзээрэй. Тэгэд залуусаа бүгдээрээ өөрсдөө цэнгэлцгээ, ирүү сайхан амарцгаа. Цэнэгтэй хамт байгаарай. Ер нь бол хөдлөмийг хамгийн түрүү чимээ гэж бодчихсон дээр гоё зохион байгуулалттай чимээ. Oro da, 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 o
та бүхэндээ яг энэ үеийг ингээд хамтдаа та бүхэнтэйгээ хуваалцаж байгаадаа үнэхээр баяртай байна. Тэс нэг өөрөөсөө найз нөхөд гэр бүлийнхээ өрөөнд ингээд гоё гараа зугаалъя тий. Гоё хөгжим сонсъё. Ер нь дээ бас урлагийн хүн байна да. Бас нэг урлагийн найз нөхөд энэ тогоонд бас чанагдчих яваа нэг төмсний хувьд бас нэг найз нөхдөйг бас урьж авчирсан. Тэгээд бас ирсэн найз нөхдөд баярлалаа. Тэгээд энд болохоор ирсэн хүмүүс бол дандаа одоо ямар нэгэн байдлаар тэгээ өмнө таарж исэн, за танилцж исэн, найзлж исэн, тэ учирж исэн. За одоо тэгээ цаашаа олон юм яриад яхав. Тим хүмүүс байгаа. Тэгээ өшөө бид нэ одоо энэ уулзалт зугаалгаараа улам гоё найзууд болох байх, улам гоё дурсамжуудыг хамтдаа тэ ингээд гоё бүтээцгээх واخа. Тэгээд цаашдаа гоё гоё ажил үйлсэнд бас өндөр амжилт. Миллиметр рави, жанати шахалик, миллион рави, маханта контик лап, машинта контик сок, фатимата шартни тик ток, хурцам зогин тарты дирко, сахара тухнахан, air condition таки хемехе, джихатик сахурчусн, бульдюмета пехембе, Жанатин шахалик, миллиметр рави. Жанатин шахалик, миллион рави. Жанатин шахалик, миллиметр рави. Жанатин шахалик, миллион рави. Бүгнэг жирэмсэн эмхтэйчүүдийн дасгалын дуу хийж байгаа. Хүс оролдож болохгүй гэсэн омега омега сонсоод жирэмсэн хүний дасглаа хийж өгдөг. Хүмүүсэн дандаа педикюр хөлн байгаа маникюр бэмэ сэкэн пэ өсэ baby let me know your pick a little damn dog click clap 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 click that make me little sick I'ma ride you like an old school Benz Truck in a Nicholas Cage Watch you all night like an alphabet page Tandag lüksün uchir hoir hülün bai Zingil jaygal sultag huri sanan bai Zuz uzlang tinghi dolon gaiham shik Alibaba duchi dirim jita baiham shik Sanag tuch mini caga gisang arim Jama caga urchin mini harim Жанатин шахалик, миллиметр рави. Жанатин шахалик, миллион рави. Жанатин шахалик, миллиметр рави. Жанатин шахалик, миллион рави. Ауч мини хукс бонч мини пэ. Ауч мини хукс бонч мини пэ. Ouch, mini hook, sponge, mini poo. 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 Ингээд манай найз нөхөд гэр бүлийн аяллыг дэмжиж хамтарч ажиллаж байгаа Цэнгийг танилцуулъя. Хордлог баяртай. No! За ингээд дархлаа сайжруулах хунчиртай бэлтгэл, элэг хамгаалах дорны үзмийн модтой бэлтгэл. Өдөрт нэгээс хоёр удаа хэрэглээрэй залуучуудаа. Энэ зууныг хамтдаа ирүү сайхан өнгөрүүлцгээе. Цэнгэлцгээе. За тийм манайхан энэ чинь цэнгээс аваа дуугараа уухасаа өмнө ууснаа дараа нэг ууж олно шээ. Яг энэ хөө тайснаа. Яг энэ модны дор бүгд тэрэг огтаа авцгаая. Тайснаа. Мачо! Мачо! Ааа.
Jamdel teruch bi duga biche. Screaming chantabi berke. Artin doni stilere melchala. Olin irigde. This is the Mata Prince and family. Aaron John Rastafari stands alone. Yeah man. Үсэггүй бол мартагдан мартах өмөртөх хүмүүс мартан дахиад алдан магадгүй чи алдаж чадвал дахиж хийж чадахгүй мартахгүй бол алдахгүй алдахгүй бол олохгүй ондооч гисэн өнгөр чавад очиж бүтэх чадахгүй сансан шиг сансандан хүрсэн чи хүрсэндэ сайн уу хуршинний дуса харсан шиг харсанда хүмүүрийн алдаа өөрийн айхан тавсан хин жаа Yeah.
bitches wanna see me fall. Жолоогүй мөнгөний араас гүйж байгаа бүтэр фейл. Бидний төлөө байснаас минийх биш үү? Гэхдээ намайг бүү ойлгоорой. Чамайг бодож бүтээсэн бадсан цас тамилтний шнүүд. Симэр чүрэгдэн би голоорой. Нүүрэндээ олон баг худалж бүж авснаас. Дотор талтай хуучны төгөө одоо чивэндээ. Гүрэндээ гүр гарч дуусах гүрд очноорсан. Эргээ тархаж жамтрууг буцах зам үлдээгүй. Чам тайртаж миний хөвдөлн чам дургу. Хогийн санас олн бидний хүүхэдөөсн зургуудийг. Буцахсан ихэнсэн цигрун. Уцаас цагаад бичиг цифрун. Хару хүд би амэлтаг. Хару хүд би with some lies, she get hanging to my shasin, and I'm ikte yasin, I need that yasin, I need that gunere yasin martach yum tigit ikte nalte tatach onan ikte tirin ikte bolgich tusam nikte gini zuchun tanach midne. Well, I think so. Run me down, I think she owes me now. Nere bisalita halu namunu na when I'm out. Run me down, I think she owes me now. Need to be salita, hello na munu na when I'm out. When I'm and I'm out. When I'm out. Stay, stay, I want you to stay with me. Stay, stay. I want you to stay with me. Yeah. Андан ийм уур амьсгал урсаж байгаа штэ. Үргэлж. Тэгээд байга газар дайлах хэцүү байсан гэсэн тэр уур амьсгал устгахыг хичээв. Тэгвэл гоё юм аа. Би боддог. Хүмүүс дээр чи сахтуу зачилна. Хөлөгний хаан ордон мөрлөн. Машгүй нэгтэй шуулж нэ. Маргааш болсон ч би харамсахгүй. Чам түрэгүй захиа болгон дуу болж тавширна. Чамгүй өдрүүдийг үхчил дуусхан наажмаажмаар. Хоор сууж уаажмаа хорвоо гэдэг хачина. Чамгүй би чин ажихвэ тэргэл сахартай шинөө. Амдрал чин би өдидэ. Өөрөгцөн хасгүүдидэ. Эснэн айсан вүүдидэ. Чатан бин хэрүү бичил. Хөрмэн дээр чин сахтуу зачилна. Хөлөгний хаан ордон мөрлөн. Машгүй нэгтэй шуулж нэ. Маргааш болсон ч би харамсахгүй. Миний гинж биш зүрх минүүдэн чин тусаасай. Усаасахсан харчин унтрах болоогүй. Чиний бодотгоос би долондор харьцаагүй гэдний холдоогүй. Цаг тохирсон цас нар ч байгаагүй.
амдрал чин би өөдиди хоо хоо орохсон хасгуудиди оо эзнэн хайсан вуудиди оо чатан бин хэрүү бичэл хөрмөн дээр чин сахтуу цачин хулгны хан ордонд марлна Машгүй нэгтэй шолж инэ Маргааш болсан ч би харамсахгүй Бара да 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 на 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 да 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 Шүнийн дор хоёулаа гівч зүүдэнд мэн Зүлхэн бороо бидний хучна чи бид хоёо Хүйтэн бүхийн ус оддын дор чи бид хоёо Ганц шил дастайм бидний утаа Хорт утаан мас урж бүлэн гэрцэн ухаа Галын дүүл тулхан цас үйрна Гэвчэнэ дүүр тодорно Гэвч би мэдэн чамай байхгүн гэдгий мэдэн Энэ бүгнэг урдуу шивнэн Би анцаа гэвчэн мэндэ хоюлаа Миний нүхаа үншлтэн Тэр айрыг мэн дүхүүлнэ, хүмрүүлнэ Тэр айр нас гүйтэн хот Эсвэл харуу санхална Where's that?